Зууны цуутай Буянт голынхоо хөвөөнд 100 100 жил идээсэн дашиж Алтайн эх 13 улсынхаа дунд ажидран суугаа нийт ховдчуудаа сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. Ховдчууд бид амжилт бүтээлийн нэгэн оноо үдэж байна. Ховд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас аймгийн засаг даргын 2016-аас 2020 онд хийж хэрэгжүүлэх мөрийн хөтөлбөр, Ховд аймгийн ногоон хөгжлийн хөтөлбөр гээд бодлогын шинж чанартай томоохон хөтөлбөрүүдийг баталлаа. За, энэ хөтөлбөрүүдээр Ховд аймгийн маань хөгжил цэцэглэлт улам нэмэгдэх юм аа. Гэх мэтийн олон бүтээн байгуулалтын ажлыг, олон хүнээ хөгжүүлэх олон чухал зорилтуудыг бид бүхэн дэвшүүлж байна. Ингээд нийт ховдчуудаа сар шинийн мэндийг өргөн дэвшүүлж байна. Монгол түмэн маань дэгжин дээшилж, мортин ардын маань заяа буян тэгширч, айл болгоны гэрт жаргалын туяа гийж, аз жаргалын гал ган тудганд бадамлж байхын өлзийтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. Та бүхэн сар шинэдээ сайхан шинэлээрэй.